Бэлчээрийн уламжлалт мал аж ахуйн өв соёлыг хойч үедээ өвлүүлэн үлдээх, биотехнологийн ололттой хослуулан төрөлжүүлэн хөгжүүлэх, гойд ашиг шимт малыг шалгаруулж баталгаажуулах, малчид аж ахуй эрхлэгчдийн хамтын ажиллагааг бэхжүүлж, салбарын үйлдвэрийн бүтээмжийг нэмэгдүүлэх зорилгоор Шилмэл мал 2025 гойд ашиг шимт малын үзэсгэлэн дуудлага худалдаа нь 2025 оны 10 дугаар сарын 3-наас 4-нд Дархан уул аймгийн Хонгор суманд байрлах малын удмын сангийн үндэсний төвийн цогцлборт зохион байгуулагдана. Энэ удаагийн үзэсгэлэн худалдаанд баталгаажсан үйлдвэр омгийн болон өндөр ашиг шимт цэвэр үйлдвэрийн үржлийн мал, гахай, тахиа, малын эм бэлтгэл, тэжээлийн үзэсгэлэн гарах бөгөөд эдгээрээс хурдны удам, мах, сүү, ноос, ноолуурын чанар үйлдвэрлэг байдлаараа шалгарсан гойд ашиг шимт шилмэл малын дуудлага худалдаа зохион байгуулагдана. Энд малчид, тариаланчид, аж ахуй нэгж, бизнес эрхлэгч та бүхнийг тус арга хэмжээнд өргөнөөр оролцохыг урьж байна.